хэрхэн үзэгчтэй парламентын үзэгчтэй бүхэн мэдээллийг шууд амжилуулал үзүүлж байна. За бид яг одоо улсын хурлын гишүүн Ганбаатартай холбогдоод байна. Өдрийн мэдүргийг танд. Өдрийн мэдүргийа. За бид тантай бас цаг үеийн асуудлаар одоо ярилцах гэж холбогдлоо. За тэгэхээр өнөөдрийн одоо COVID-19-ийн нөхцөл байдал хатуу хөл хараад байгаа нөхцөл байдалтай байна. Нийт нөхцөл маань тэгэхээр энэ үед одоо улсын хурлын чуулган дээр шүүхийн багцгүйлэг бол хилцэх гэж байна тийм. Тэгэхээр энэ шүүхийн багцгүйлэг хилцэж байгаа одоо энэ хатуу хөл хараатай үед одоо энэ шүүхийн багцгүйлэг одоо хэрхэн яаж батлах хэрэгтэй юм бэ? Өнөөдрийн байдлаар ард нийтийн санал асуулга авах хэрэгтэй гэсэн юм хатуу байр суурийг та илэрхийлээд байгаа шүү дээ. Энэ дээр байр суурь илэрхийлж байна. За. Шүүхийн багцгүйлэг гэдэг бол хулгайч нарыг Монголын ард түмний ажлын байртай болох сайхан амьдрах боломжийг хулгайсан цагаан захтнуудыг яаж шүүдэх вэ гэдэг л хамгийн чухал. Өнгөрсөн 30 жил шүүх иргэдэд алагчилж чадчихсан. 100,000 төгрөг хулгай хийсэн хүнийг шоронд одоо зовоож хатаадаг мөртлөө 10-20 тэрбум битий хэл олон одоо тэрбум төгрөгийн хулгай хийсэн хүмүүсийг толгойг нь илээд өнгөрөөдөг. Энэ байдлыг тасалсан зогсоох нь энэ шүүхийн багцуулын туулын зорилго. Тэгэхээр чон борооноор хулгайч дүүвэнэр гэдэг л энд одоо болж байна да. Учир нь гэвэл шүүхийн багцуулаар нэгдүгээр 5 шүүхийн хуулийг нэгтгэж орж ирж байгаа. Энэ дотор маш олон хулгайн залтууд орж ирж байна. 76 дотор эрх баригчнаар өөрсдийнхөө одоо мафийн толгойлогчнарыг шоронгоос гаргахын төлөө өдөр шүнгүү ажиллаж байна. Эднээс бүр дарамтнд огцсон байна. Байнгын шоронгоос эднээс рүү мессеж явуулж дарамтлаж байгаа гэдгийг би үзэж байна. Тэгэхээр энэ хуулийн дотор хамгийн аюултай заалтыг нь би шууд хэлье. Шүүхийн шүүдэг шүүхснэрийг шударга байлгах ёстой. Шүүхснэрийн ард түмний төлөө ажиллаж байна уугүй юу гэдгийг хямдаг, хариуцдаг шүүхийн сахилгын хороо гэдэг байгууллага гэж байгаа. Энэ сахилгын хороо үндсэн хуулийн байгууллага. Үндсэн хуулийн дотор байдаг байгууллага. Үндсэн хуулиараа шийддэг байгууллага. Энэ байгууллагыг энэ эрх баригчид, эрх баригч нам, Монгол Ардын нам өөрсдөө байгуулахаар өөрсдөө шийдэхээр улайж байгаа. Энийг л байгуулал цагаан захтнууд Монголын ард түмний энэ 30 жил дээрэмдсэн бүлэглэлүүд наранд гарч ирнэ. Би хов хүний тухай яриагүй. Монголын ард түмэнд дараа дараагийн улс төрчид шудрах байх нөхцөлийг би ярьж байгаа. Тэгэхээр би танд би сая 2 зүйл ярьлаа. Би 5 зүйл залтаар өнөөдөр их хурлд би одоо өөрийнхөө сандыг хөвөл болгож өргөн барьсан байгаа. Энийн нэгдүгээр зүйл нь гэвэл үндсэн хуулиар шүүгч нарыг шударга байлгадаг сахилгын хороо гэдэг байгууллагыг үндсэн хуулиараа ард түмнээс мэрэгжлийн байгууллагуудаас эрдэмтэн мэрэгдээс асууж байж үзэл баримтлыг гаргаарай гэж заасан. Энд тийм үзэл баримтлыг гаргаагүй. Үндсэн хуулинд яригдчихсэн зүйлээс зөрж хийж байгаа. Хоёрдугаарт эдний алдаатай юм нь юу вэ гэвэл 5 хуулийг хоорондоо ялгаатай 5 хууль байгаа. Энэ 5 хуулийг багцс нэгтгэж орж ирж байгаа гэдэг бол дунд нь хулгайн нууц заалтуудаа оруулж ирж байгаа. Гуравдугаарт миний ярих гэж байгаа зүйл гэвэл энэ сахилгын хороог байгуулахдаа улсын хурал дотор байгаа бүлэглэлүүд хувааж авдаг 8-ны хэрэгсэл болгож байгаа. А би үүнийг эсэргүүцэж яаралтайгаар ард нийтийн үндсэн хуулийн байгууллага юм бол ард нийтийн санал асуулга тэр зөвлөлт гарчлалын хууль гэж байгаа шүү дээ. Тэр санал асуулгын хуулиараа ард түмнээс асууж, эрдэмтэн мэрэгдээс асууж, мэрэгжлийн холбоодууд, мэрэгжлийн байгууллагуудаас асууж байж энэ асуудлыг шийдээч. Тэгэхгүй эрх баригчнаар, хулгайчнаар битэн шийдээч. Аха. Одоо тэр шүүхийн багцтай хуулийг одоо ард нийтийн санал авахгүй байх юм бол одоо шоронд байгаа томхон улс төрчид бас сулдагдах юм эрсдэлтэй байна гэж бодож байгаа шүү дээ. Энэ яг нь нөлөөллөөр дамжуулаад очиж сулдагдах гэсэн үг ямар байдлаар одоо та харж байгаа юм бэ? А би жишээ нэг үг хэлье. Нэг жишээ нь эрх баригч нам 62 суудалтай байна уу та. Тэгээд ийм нам суудалтай тэгэхэд энэ суудалтай намууд руу нөлөөлдөг одоо оюу толгойн 400 тэрбум долларыг Монголын ард түмнээс булааж хулгайлаад барууныханд өгсөн гэж би үздэг бүлэглэлүүд байж байгаа. Маш олон одоо том том хулгай хийсэн бүлэглэлүүдийн төлөөлөл шоронд байгаа.
Би гол нь хүний муу үзэх гээд байгаа юм биш. Тэр хүмүүс Монголын ард түмэнд оюу толгоон гэрээгээ засаж өгөх ёстой. Ард түмэнд очруулсан хор хохирлоо төлөх ёстой. Тэгжэл шийдвэр гаргах ёстой. Тэрний төлөө энэ эрх баригчид, энэ эрх баригч намууд энийг шийддэг биш. Мэргэжлийн байгууллагууд эрдэмтэд Монголын ард түмэн шийддэг байх ёстой гэдэг нь байр суурийг би бариад байгаа. Тэгэхээр энэ хууль, энэ шүүхэн багцлын ловер парламентаар орлол бол маргааш нь Монголын энэ одоо шийдвэр гаргах чуулгаснаар ямар ч хариуцлагагүй болно гэдгийг би хэлээд байгаа. Хүний эрхийн үндэсний хүний эрхийн олон улсын конвенцтэй байдаг нэг үг байдаг. Хүний эрхийг хэн зөрчдөг юм бэ гэвэл шийдвэр гаргах чаа гэж үг байгаа шүү. Тэрнээс үүш айлын нэр тарааж байгаа дорц дондог улмаа би өмөрхөөгөө. Гэхдээ тэр бол эрүүгийн хариуцлага. Тэр бол одоо юу гэдэг өөр сахилгын хариуцлага болоо явчих. А харин ард түмэнд очих ёстой 14 их най төгрөгийн төсөв баталж байгаа энэ сайд дарга нар бол хулгай хийх магадлалтай. Энийг годмонд явж байгаа бат дорж хулгай хийх ямар боломжгүй. Би сайд дарга нарыг хулгайч муу хүн гэж хэлсэнгүй. Хулгай хийх муу юм хийх хамгийн магадлалтай хүн гэж би хэллээ. Дараад нь улсын хурал дээр гаргаж шийдэж байгаа маш олон одоо оюу толгоон гэрээн шиг олон шийдвэрүүд эрдэмтийн үйлдвэрт одоо бараа бүтээгдэхүүн шахах магадлалтай хүмүүс бол энэ 76 гишүүн, энэ эрх баригчид. Эднийг шүүдэг хүмүүсийг энэ хүмүүс тавьж болохгүй гэдэг нь би хэлээд байгаа. Энэ хулгай хийх магадлалтай, боломжтой, потенциалтай хүмүүсийг шүүх ёстой, шүүгчийг шүүдэг байгууллагыг энд тавьж болохгүй. Тэгээд одоо та нарт би зүгээр та нар одоо мэрэгжлийн улсууд байна. Одоо яг л мэрэгжлийн улсууд байна. Улсын их хурлаар эрх баригчид олон нийтийн хараадад телевизийн үдэртх зөвлөлийг тавьдаг. Та нар олон нийтийн хараадад телевизийн үдэртх зөвлөлд байгаа тэр хүмүүс бол бүлэглэлүүдийн захиалга биелүүлдэг хүмүүс гэдэгтэй та нар мөрөөдсөн ч алдахгүй. Та нар сэтгүүл зүйн салбарын ажилт бол үнэн. Та нар бор зүрхээрээ хүмүүст шударга мэдээлэл өгөх төлөө зүтгэж байгаа тэр хүмүүс олон тэрбум төгрөг олон нийтийн хараад телевиз аваад тэр дээр нь байгаа 15 хүн дандаа гадаад зугаалахаар явдаг. Тэгээд олон нийтийн хараад телевизээр бүлэглэлүүдийнхээ эрх ашигын төлөө мэдээлэл зацдаг. Би мянган шударга сэтгүүл зүйн салбарын ажилтнуудыг яриаггүй шүү. Дээр нь байгаа тэр олон нийтийн хараад телевизийн удирдах зөвлөл гэдэг улсууд бол энэ улс төрийн мафийн бүлэглэлийн гар хөл болцсон гэдгийг би ярьж байгаа. Яг тэр онцгой орсон үйлчлэлтөр гэшин ээ. Онцгой орсон үйлчлэлтөр тэр эрдэмтэд зөвлөлдөж байж энэ чүгэн тухайн хуулийг бас оруулж ирнэ гэдэг юм зүйлийг тусгаад өгчихсэн. Гэтэл одоо та болгоод эрхэрч намын захиалгаар орж ирсэн гэж үздэг шүү дээ. Тэгэхээр миний яриад байгаа зүйл бол олон нийтийн хараад телевизийн удирдлагыг сонгодог шиг ийм мафийн системд битгий оруулцгаа шүүгчнэр бол бүр энэ бол Монголын одоо шударга ёсны манаач нараа эднээсээ мандаг хүмүүсийг буюу сахилгын хороо гэдгийг энэ 76 танаар битгий тоглоом хийгээч. Энэгээр хуульчдын тэр мэрэгжлийн байгууллагууд, хуульчдын тэр эрдэмтэн мэрэгэд, ард иргэдийн төлөөллийн байгууллагууд иргэд үндсэн хуулийг батлахтаа нэг тийм ард түмний санал асуулга явуусныг чи мэдчихэж байгаа шүү дээ. Үндсэн хуулийг батлахтаа, сая үндсэн хуулийн өөрчлөлтийг батлахтаа ард нийтийн санал асуулга зөвлөх одоо санал асуулгуудыг явуулсан. Яг түүнтэйгээ адилхан үндсэн хуулийн байгууллага болох шүүхийн сахилгын хороог байгуулахтаа бас ард иргэд мэрэгжлийн байгууллагуудаас асуугаач гэж байгаа. А энэ доктор энэ нь ямар байх ёстой вэ гэдэг дээр надад байлсуур байгаа. Үндсэн хуулийн хэлцүүлгийн үед би ярьж байсан. Гэхдээ би тэрийг өөрөө би одоо ингэж зүтгүүлээд байгаа юм биш. Минийх л ганцхан зөв, бусдынх нь буруу гэгээгүй. А ганцхан эрх баригчид энийг шийдэж болохгүй гэдэг дээр л би хатуу зогсож байгаа. Яг эрдэмтэн мэрэгэд, ард иргэд тэр мэрэгжлийн төлөөллийн байгууллагууд нь энийг шийдвэр гаргаач. Тэрийг харин улсын хурал ярилцъя гэдэг нь миний байр суурь. Тэр үндсэн хууль заасан энэ үйлчлэгийг хангахгүй учраас энийг ер нь ингээд баталчих юм бол нөгөө талаар шууд үндсэн хуулаар шууд зөрчиж байгаа асуудал гэж үзчихв. Би тэгж үзчихв. Би үндсэн хуулийн цэцэд танд нь хэрвээ миний үгийг авахгүй бол
хоёрдугаар нь шүү дээ. Энэ 76 дотор байгаа энэ эрх баригчид дандаа юу ярьж байгаа нөгөө шүүгчийн харат ус байдал. Шүүгчийн дахин эрх гэж дандаа ярьж байгаа. Аха. Энэ утгаараа юу гэсэн үг вэ гэвэл эднээс шүүгснэрт нөлөөлөх юм бол шүүгснэрээр хамгаалуулаад дархсан хулгайснаар болно. Эднээс харат усаар хинээс ахихгүйгээр хулгайгаа хийнэ. Оюу толгой гэрээгээ дуурдаг шиг байн дуурдна гэсэн үг. А би юу ярих гэдэг вэ гэвэл шүүгчнэрийн сахилах хариуцлага. Шүүгчнэрийн атомтой шударга үйлчлэх явдал. Шүүгчнэрийн энэ 76 дотор байгаа эрх баригчдаас захаал гаваад илт хууль зөрчиж илт буруу шийдвэр гаргах юм бол үтгэл түргэн тэрийг сольдог албан тушаалаас нь авдаг тийм тогтолцоог хүсэж байгаа. Энэ бол энэ 76-аас хараат биш харин ард дэргэдээс эрдэмтэн мэргэжлийн төлөөлөн байгууллагуудад зөвлөдөж шийдэе гэж л яриад байгаа. Гол ахыхан одоо санаа энэ шүү. Энэ бол мэдээж энийг ярьсны төлөө их одоо осолтой. Тэр шоронгоос гарахыг хүсэж байгаа бүх хүмүүс өөр дөрөө хүлээж авч байгаа. Бүх эрх баригчид энэний эсрэг одоо ажиллаж байгаа. Бид энийг хэлхийн төлөө энийг ийм юмны төлөө бид хэлж байгаа шүү дээ. Тэр та хүчит бас улс орны хурлын дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулна гэдэг нь хуулийн бас өргөн барьж байгаа гарцсан. Одоо дэгийн өөрчлөлт оруулсаар энэ асуудлыг яаж хэлбэлнэ гэж үзэж байна. Тий, өөр хэлбэл миний энэ одоо санал болгож байгаа хууль одоо энэ ард түмнээс санал асуулга асуугаач гэж байгаа хуулийн дээр дэгэнд тама хэрвээ яаралтай шийдэе гэж байгаа бол зөвлөдөх санал асуулгын одоо нийслэлийн хэмжээнд хуульчин салбарын эрдэмтэн судлаач, шүүгч, прокурор, өмгөөлөгч, хуульчид болон иргэдийн төлөөлөл гээд орсон энэ иргэний нийгмийн байгууллагуудын хүрээнд төрийн ордын их танхим сар дахлын нөхцөл байдал 20 цагийн дэглэмд нийцүүлэн 2021 оны 1-р удаад багтаа зохион байгуулсаа гэдэг нь дэгийн хуульд яагаад орж байгааг бол эдгээр чи 20 цаг гээд энэ 20 цагийн үед одоо ард түмний санал асуулга авч болохгүй. Зүгээр бид өөрсдөө шийдчихээ гэд хүчнээд байгаа байхгүй юу. Тэгэхээр би өөдөөс нь цаг дахлын дараа болооч яа гэж хэлэхээр эднүүс чинь сонсохгүй дайцах гэдэг. Тэгвэл цаг дахлаас илүү аюултай энэ цагаан захтнуудын хулгайн тахлаас биднийг аврахын тулд наа цаг дахлын хуулиндаа дэгийн хуулиндаа өөрчлөлт оруулаад тэр нөгөө маск засаг дайга бариад яаралтай тэгвэл энийг шийдээд өгөөч гэдэг санаа нь энэ миний хуулинд орж байгаа санаа. Баярлалаа. Тэгэхээр хатан хатан хөл хараатай холбогдуулаад бас COVID-19 талаар тантай ярилцах хэрэгтэй. За учир нь бол Орхон аймаг бол COVID-19 халдвар голомтлон гарсан бүсээ. Та тэр одоо аймагаас сонгогдсон гишүүдийнхээ хувьд одоо энэ цардахын эсрэг иргэжийн хувьд яг ямар ажилтнууд хийх вэ? За бид манай одоо ажлын албаны баасан хөө мөнхтөр Адан Туя, Оюуна гэсэн одоо Гүнжин Лам гэдэг 5 хүн энэ дээр одоо бүр хариуцаж ажиллаж байгаа. Баасан хүүгээр толгойлуулад ажиллаж байгаа. А бид яг энэ цар тахлын ихэнх үед бол 57 хүнийг яг хууль дүрм журмынхан дагуу эрдэмт рүү одоо гаргаж өгч тэр эмдэг мэмлэг 20 цагийн дүрмэнд нь бариулж одоо асуудлыг шийдсэн. Өөрөөр хэлбэл Гоокт ажилладаг, цахилгаан станцад ажилладаг, им ханган нийлүүлэхт ажилладаг, мөн одоо төмөр зам гэдэг энэ улсын онцгой объектод ажиллаж байгаа хүмүүсийг сийн бэрхшээлүүдийг шийдэх ажил дээр бид онцгой анхаарсан. Сүүлийн 2-7 хоногт бол бид яг энэ хотод одоо хүндэрсэн байгаа, жирэмсэн, эмнэлэгт үзүүлээд гаццсан, бараг л одоо айлд хорогдож байгаа, машиндаа чонж байгаа хүмүүстэйгээ харьцаж ажиллаж байна. Өчигдөр уржигдөр гэхэд бид 5 автобусыг зохион байгуулалтаар эрдэнэ төрөөгөө явууллаа. Нэг автобусанд энэ чинь 20-30 хүнтэй автобусны хэмжээнээс шалтгаалаад явж байгаа. А өнөөдөр гэхэд бидэнд одоо автобус ортохгүй байгаа. Бидэнд одоо 6 автобусны шаардлагатай байгаа. 2 автобус одоо бид олцсон. Маргааш нөгөөдөр бас дахиад нэг 3-4 автобус олно. Автобуснууд яаж нэг зүгээр аялжуулчид явж ирсэн автобусуудыг бид гуугаар явуулчих болохгүй байгаа. Заавал хотгоронд явдаг, заавал нөгөө ариутгалын тоноглол хийсэн, заавал нөгөө QR код гэдэг нэг юм кодчулсан ийм дүрм журмд нь захируулж бид одоо автобуснуудтай ярьж
хүмүүсээ явуулж байгаа. Энэ үед одоо ийм юм хийлээ, тийм юм хийлээ гэж зурх дараад байгаа яриад ахын ч одоо бас тийм сайн зүйл биш. Ягаад бол эн чинь хүмүүсийн зовлон зүтгүүртэй байгаа энэ үед миний одоо манай банкны хамт олны хийх стач. Энэ утгаараа бид одоо хүмүүсийнхаа энэ 20 цэрийн үеэр гаццсан, хөл хоригдсон байгаа хүмүүсийнхаа амжиргаа одоо энэ шилжилт хөдөлгөөнд нь хуулийн хүрээнд бид бүх талаараа тусалцаа дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. Өнөөдөр гэхэд бид нэг за 100 гаад хүмүүсийг одоо бас амжуулж явуулахар манай банк одоо яг ингээд цаг наргүй уцаар яриад ажиллаж байна. Би сая хүртэл уцаа өчгөөд тантай ярилцханд орох гэж би ороод ирлээ. Тэгэхээр одоо энэ цар тахлаас холбоотойгоор иргэдийн амжиргаа маш их хүнд байна. Иргэдийн амжиргаа за нийслэл хотод бол мэдээж маш олон мянган хүнд одоо хүнсний цэлэн зайшгүй шаардлагатай байж гэдэг юм уу? Ийм асуудал үүсэж байгаа. Одоо тухайлбал мөн одоо орхон аймагт ялгаагүй нөхцөл байдалтай байгаа даа шүү дээ. Олонтлон гарсан гэдэг таараа. Тэр энэ тухайн одоо хүнд нөхцөл байдал орсон энэ айл өхөд рүү ямар тусламж одоо тухайлбал юм бол хүргэж байгаа энэ иргэд рүү чиглэсэн ямар ажлаа. За би өөрөө бол орхон аймагтаа манай ажлын албаны Од баяр оюуна гэдэг одоо ажлын албаныхан маань ажиллаж байгаа. Би улсын хэмжээнд засгийн газар ерөнхий сайдд шаардлага тавиад ажиллаж байгаа. Тэр нь ерөнхий сайдын одоо 3 сар гарсан тогтоол, саяхан гарсан тогтоол эднэр бол ард түмнийг молих өнхүүлээд байна. Молигдоод байна. Хутлаа яриад байна. Ягаад гэвэл зээлийн цацаалаа, зээлийн хүүгийг хойшлууллаа гэж яриад байна. Тэгээ тэр нь яг хадгалалтын зээлийн хоршоон дээр банкн дээр очиад хэрэгжихгүй зовоод байгаа. Ингээд ард түмэнд худлаа ярьж болохгүй гэдэг байр суурийг илэрхийлж байгаа. А миний байр суурь юу вэ гээ? Арга замын зааж өгч байгаа шүү дээ. 5 зүйл залттай би арга хэмжээг засгийн газар аваачаа гэдэг шаардлага өгсөн. Нэгдүгээр зээлийн хүүг теглээ 0. Энэ дайны байдлаа байгаа үед бол зээлийн хүүг теглэж хадгалалтын зээлийн хоршоо байна уу, банкны байна уу теглэж. А банкуудтай, банк босонгүйгийн байгууллагуудтай нь бол ярилцаад хадгаламжийн хүүгийн тодорхой хэмжээгээр одоо буулгаад зардлын улсаас энийг өгье. Нэгдүгээр миний алхам. Хоёрдугаар миний одоо эднээс шаардлагатай байгаа алхам. Хоёрдугаар юм бол түрээс гэдэг бол энэ дайны үе түрээс төлөхгүй хүн явж болохгүй. Ямар ч бизнес орлого болохгүй. Түрээсийг теглээд өгөөч гэдэг. А түрээсийг теглэхийн тулд гуравдугаар би асуудал ярьсан. Дулаан сахилгааны асуудлыг теглээд өгөөч. Яг энэ коронавигийн хүнд үед ямар ч бизнес орлого олохгүй байгаа үед байшингаа хөлдөөхгүй тул дулаан сахилгаа төлөлгүй яах вэ? Авлагүй яах вэ? Энэ бүх сахилгааны стандарт улсын стандарт байдаг. Тэр өнөөдөр энэ дээр хариуцлага үрж дулаан сахилгаанаа теглээд өгчөөч. Тэгвэл түрээсийг теглэхэд амар болно. Түрээсийн эзэдүүдтэй төр харилцаанд орж зохицуулт хийгээч. Дөрөвдүгээр миний ярих гэж байгаа зүйл гэвэл өнөөдөр хувийн гишүүнд ажиллаж байгаа хүмүүс 750,000 хүн байгаа. Хувиараа хөдөлмөр эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа хүмүүс. Өнөөдөр төрд ажилладаг хүмүүс гээд 200,000 хүн бол цалингаа 100% авч байгаа. Би ойлгож байна. Тэрийг бол би буруутгаагүй. А харин хувийн гишүүний нуруунд дээр үүрж яваа 700,000 хүмүүс бол ямар ч орлогогүй, орлого нь ажилгүй болсон гэсэн үг. Тэр хүмүүс бүгдөө ажилгүйдлийн даатгал 30 жил төрж ирсэн. Ажилгүйдлийн даатгалыг нь төр хариуцдаг, менежмент хийдэг. Төрөөс энэ ажилгүй орлогогүй болсон хүмүүсийн 100% биш юм ахад ядаж 50%-ийн цалингийн өгөөч, орлогожуулаач. Сард энэ нь өөрөө 370 тэрбум төгрөг болж байгаа. Энэ 800 орчим тэрбум төгрөг 2 сарын хугацаанд болно. Энийг төрөөс өгөөч. Тэгээд тав дахь нь ийм хүнсний асуудлыг би ярьсан. А энэ дээр гац гаргалгаа би ярьж байгаа. Өөрөөр хэлбэл нэгдүгээрт төсөвт байгаа 300 шаардлагагүй нэг шаардлагагүй объектууд байгаа. Энийг хойшлуулаад өгөөч. Тэгээд төсвөө таньж энэ мөнгийг гаргаж ард түмэндээ өгөөч. Саяны миний ярьсан дөрвөн зүйлийг шийдэхэд мөнгө хэрэгтэй төсвөө танаач. Төсвийн хулгай хийнгээ бэлтгэсэн байгаа энэ олон эрх баригчид нэг шунлаа дараач.
танаас хэлье. Хинтэн аймгийн Бэрхийн Урхай гэдэг олон жилийн өмнө ажиллаж байсан гад урхай байдаг. Бэрхийн Урхайг мүзей болгоно гэж одоо тэрбум төгрөгөөр нь тавьдсан байна. Гэхдээ наадхаа ядаж хинтэд байгаа тэр ядарсан хүмүүст нь өгөөчөөл гэж би хэлээд байгаа юм шүү. Ийм жишээд 300 объектоо та нар эргэж харж энэ хүн дүйг хамтран давья гэж хэлж байгаа. Миний нэгдүгээр гаргалгаа. Хоёрдугаар гаргалгаа нь юу гэвэл нийгмийн даатгал жилдээ 2.4 их май төгрөгийг зарцуулдаг. Энэ засгийн газрын мөнгө биш шүү дээ. Хувийн хүчтэй ажиллаж байгаа та нараас аваад одоо төр зарцуулдаг мөнгийг үрдцлээд эрх чилний мөнгийг энэ удаад 2.4 нийгмийн даатгалын мөнгийг гаргаад зарцуулчаач. Ажилгүйдлийн даатгал гэ нийгмийн даатгал өгөхдөө мөнгөө л өг гэж байгаа. Би эднээс юм гуйгаад. 3 дугаар юм. Би 3 арга явуулсан. 3 дугаар арга нь оюу толгой хамгийн ашигтай ажиллаж байгаа. Зэсийн Баяжмал $7,200 гараа авчлаа. Урд нь 4,000 байсан шүү дээ. Алтны үнэ нь өнгөрсөн жилийнхаас 30% нэмэгдчихлээ. Оюу толгой хамгийн ашигтай ажиллаж байна. Энэ үед дайны байдалд орчлоо. Давагч хүчин зүйл форс мажор болчлоо гэд оюу толгойн гэрээнд өөрчлөлт оруулаач гэдгийг ерөнхий сайд хүрэлцэхэд би байнга хэлээд байгаа. Бүлдэгдүүлээгүй юм бол энийг хийгээд өгөөч. Оюу толгойн гэрээг өөрчлөөд өгөөч л гэж гуйгаад байгаа. Дараагийн миний хэлж байгаа арга зам бол таван толгой Эрдэнтений уулын баяжуулах үйлдвэрт шахаа хийдэг энэ улс төрчдийн хулгай шахаагаа зогсоогооч. Ард түмэнд энэ одоо ашигтай болгоод өгөөч гэж ийм гурван арга замыг эднээс одоо байнга шахаж байна. Эдмэн миний энэ ажил хэрэгт саналыг хүлээж авна гэж итгэсэн хэмээрээ байгаа. Би дахиад хэле. Хүүг теглээч, банкны хүүг теглээч, цахилгаан дулааныг теглээч, түрээсийг теглээч, ажилгүйдлийн даатгалаас мөнгөний гаргаж өгөөч. Товчхондоо энийг гарах гурван арга зам нь төсвийг танаач, шаардлагагүй барилгуудаа хойшлуулаач, нийгмийн даатгалын мөнгийг ард түмэнд нь зориулаач, оюу толгой таван толгойн одоо асуудлаа шийдээч. Гурван асуудал. Ингээд эцэст нь би ганцхан хөлбөр хэлээд энэ саяны яриага өндөрлөө. Энэ эрх баригчдаас би мөнгө гуугаагүй. Энэ ард түмний хүнд үйд мөнгө өгье гэж гуугаагүй. Би ард түмнээс хурааж авдаг мөнгөө энэ хүнд үйд нь ард түмэнд буцаагаад өгөөтгөөч гэж хүмүүсийн мөнгийг хүмүүст нь зарцуулаач гэж гуйж байгаа. Миний хувьд юу гэж ярьж байгааг бол чи улс төржүүлж гэж ярьдаг. Би улс төржүүлээгүй. Би улс төрийн гарц гаргалгаа ярьж байгаа. Миний хувьд чи хүмүүсийн зовлонгоор улс төр хийж гэнэ гэж ярьдаг. Би хүмүүсийн зовлон шийдэх арга зам гаргалгааг эдэнд ярьж тулгаж байгаа. Би ерөөсөө гаргалгаагүй яриаггүй. Гаргалгаатай ярьж байгаа. Дөрвөн асуудлыг гурван арга замаа шийдэч гэж ярьж байгаа. Ингээд одоо эрх баригчид ичих нүрэндээ элгэндээ наагаагүй юм бол энэ асуудлыг ойрын үед шийднэ гэж би итгэсэн хэвээрээ байгаа. За тэгэхээр та нийслэлийн онцгой комисс болоод улсын онцгой комиссэр нь хэр ажиллаж байгаа гэж дүгнэж байна. Өнөөдрийн байдлаараа засгийн газраас гаргасан шийдвэр улсын онцгой комиссаас гаргасан шийдвэр нь улсламаас 20 гаруй хүн амьсаа алдчихсан юм харамсалтай үйл явдал боллоо. Тэгэхээр зөвхөн ганц хоёр хонгийн юм настай шийдвэрүүд иргэний амьдралд маш хүндэр тусч байгаа юм хэвээр байтал өнөөдрийн хүртэл төр ямар нэг арга хэмжээ авч чадахгүй байна. Ер нь энэ улсын онцгой комисс засгийн газрын энэ үйл ажиллагаанд та хэрхэн ямар дүнэлт дүгнэлт өгөх вэ? За би яг би бол ерөнхий сайд засгийн газар таруу ажиллаж байна. Та нар яг энэ хүнд үед ард түмэнд туслах ёстой ажиллаа хийхгүй байна. Үндсэн хуулиндаа улсын онцгой комисс гэж яриаг. Үндсэн хуулиндаа засгийн газар улсын хурал ард иргэдийн аюулгүй байдлыг хангана гэж заасан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсийн эрүүл мэндийнх нь аюулгүй байдлын төлөө эднээс хорьсон бол хорьсон гэдэг шийдвэрээ засгийн газар гаргасан бол хорьсноос болж гарах үр дагаврыг бас эд хариуцах хэрэгтэй байхгүй юу? Ингээд засгийн газар иргэдийн эзэн засгийн аюулгүй байдлыг золиосолж
энэ одоо цар тахлын шийдэх гэж байгаа бол болохгүй гэдгийг би байлсуураа хэлж, ерөнхий сайд хөрөсөх засгийн газар энэ дээр маш онцгой ажиллаж байна. Энэ дээр маш хурдтай, шуурхай, зоригтой, хурдан ажилламаар байна. Хүмүүсийн ард иргэдэд энэ орлогогүй байгаа улсуудад мөнгөжүүлэх, орлогогүй хүмүүсийг аврах ажлыг хийгээч. Би сая чуулган дээр нэг хэлсэн үгээ би энэ давтаад хэлээ л да. Эрдний сан Субашидд сайн тэмээ муу эзэнт учирсан ард иргэд сайн эзэнтэй улсын нохоо шувуунд үл хөрнөө гэсэн үг байна. Энэ бусад орнууд энэ цар тахлын үед ажилгүй байгаа хүмүүстэй ажилгүйдлийн даатгал, хоолны мөнгө, санхүүжилт бүгдийг өгч байна. Тэднээс цахилгаан дулааныг тэглэж байна. Одоо улсаас мөнгөний өгч байна гэсэн үг. Тэгээд ажилгүйдлийн даатгалаас мөнгөний өгч байна. Тэгээд түрээсийн төлбөрийн тэглэж байна. Банкны хүүг тэглэж байна. Ийм алхмууд бусад улсууд хийж болоод байхад яахаараа манайх ганцхан төрийн алба хаагчдаар цалинжуулаад хувийн хэвшил байгаа бүх хүмүүсээ ингэж золиослоод байгаа юм дий. Энэ асуудлыг би засгийн газар удаа дараа тавьж байгаа. Энэ асуудлаар эд арга хэмжээ автлан би бас тавих болно. Одоо ингэж харахаар нийт одоо хөл хороотой байгаа хідэж за иргэн бүр дуртай цагтаа гэрээсээ гараад ингэ явах боломжтой байна. Гэтэл нөгөө талд нөгөө бизнесийн иргэдийн хөл хорой биш, бизнесийн хөл хорой ингээд хорчсон юм шиг харагдаад байна. Нөгөө олон аж ахуйн нэгж ингээд зээл олдотгүй арай гэж хөлтөр босгож байгаа аж ахуйн нэгжүүдийг нэг мөр одоо ингээд дэвсчүүч харах шиг эдийн засгийн маш их хэрэгтэй гэж ярьж байна. Яг аж ахуйн нэгжүүдийг бодиттой яаж дэмжих вэ? Аж ахуйн нэгжүүдийг бодиттой дэмжих хамгийн ихний алхам бол ерөөсөө хөдөлмөрийн капитал буюу энэ одоо жишээ танаа телевиз зөвхөн энэ мэрэгсэн энэ сайхан болсон хүчнүүдээ цар тахлын үеэр алдчмааргүй шүү дээ. Энд чинь ингээд ажилласаа гараад гэр гэрээсээ ажилласаа гараад алга болчмаар байна. Энэ хүмүүсийг барьж торгоож хөдөлмөрийн капиталаа аврахын тулд энэ хүмүүс салингийнхаа 50-аас дээш хувийн төрөөс ажилгүйдлийн даатгалаас нь энэ хувийн компаниудад өгөх ёстой гэдэг байр суурь бол энэ хувийн хөвслүүдийг аврах миний гаргалгаа, миний харц. Энэ бол олон улсад явж байгаа зүйл. Энийг л ерөнхий сайд хөрөсөх хэрэгжүүлэх ёстой гэж би үзэж байгаа. Энэ хэрэгжүүлэх ёстой мөнгө төрд байна уу? Төрд ерд мөнгө байна. Төрд хангалттай байгаа. Ганцхан хүсэлгүй байна. Өөрөөр хэлбэл оюу толгой жилдээ 2 тэрбум долларын орлого олж байгаа. Энэ хүмүүстээ өнөөдөр нийгмийн хариуцлага болон гэрээнд өөрчлөлт оруулж ярихад энэ төрийн боломж шүү дээ. Төр яагаад энийг ярихгүй байгаа юм? Хоёрдугаарт нийгмийн даатгалд 2.4 их найд төгрөгийг жилдээ зарцуулдаг. Энэ мөнгийг тэгтээ түрүү эргэжэл ард түмнээс хурааж авах мөнгө шүү дээ. Сарын дунд байхгүй гэдэг шиг энэ нэг 2 сар 3 сарын үед энэ ард түмэнд орлогогүй байдлын давхын тулд энэ нийгмийн даатгалынхаа санхүүжилтийг ашиглаач гэж хэлээд байгаа. А 3 дугаарт нь төрд 14 их найд төгрөгийн одоо төсөв сая парламент батлсан. Энийн 300 мянган шаардлагагүй байгаа объектуудаа дараа жил хэрэгжүүлье. Энэ жил энэ 300 объектоо ингээд тавьчих юм бол 2-оос 3 их найд төгрөг энэ хувийн хэвшлийг аврах мөнгө гараад ирнэ. Би энэ гаргалгаа хэлнэ гэдэг төр мөнгө байна. Мөнгө олох арга зам нь байна. Үүнийг яагаад хэрэгжүүлэхгүй байгаа юм бэ гэдэг асуудал бол ноцтой асуудал. А тэрнээс биш энэ гаргалгаагаа ярихгүйгээр чи таанад хүмүүст мөнгө өгөөч гэдэг байгаа бол бас буруу ойлгож болно. Би тэгээг гарц гаргалгаа ярьж шв. Миний хувьд энэ гурван зүйл дээр эднээс ерс хариу өгөхгүй байгаа байхгүй. За гişний тайлсгүй асуулт асуу. За одоо ингээд коронавигийн эдийн засаг маш хүнд байна. Дэлхийд хэвтлээч гэж одоо бүгд л ярьж байна. За тэр ковид бол дуусна. А ковид дуусны дараа энэ хаалга барьсан аж ахуй нэгжүүд за ер нь эдийн засаг цаашаа ер нь яаж сайжрах хэвтэй юм бэ? Эдийн засаг яаж энэ дөө болох замаар эдгээр аж ахуй нэгжүүдийг дэмжих юм. Одоо Монголын эдийн засаг уншилтанд орсон эдийн засгийг маш хурдан хугацаанд сэргийх арга зам нь юу юм? За тэгээ тэрэн дээр бол одоо ганцхан арга зам бий. Яаралтай эдийн засаг энэ хямрал гэдэг бол бидэнд боломж, энэ боломж нь юу гэсэн үг вэ? Бид маш хурдтайгаар хувийн аж ахуй нэгжүүдэд хурдан сэхэж цар тахлын хүнд үед ард түмнээ
хурдан вакцин зууж энэ цар тахлын дүрм журмын сайн сахих юм бол гадаад зах зээл сэргэж амжаагүй бахт нь бид Хятад руу, Орос руу, бусад орнууд руу дараа бүтээгдэхүүнээ болон үйлчилгээгээ үзүүлэх том аян бизнесийн том одоо ялалтын аяндаа бид гарах ёстой. Тэгхийн тулд бизнес эрхлэгчдээ яаралтай энэ асуудал дээр нь төр үйлчилж бэлтэх ёстой гэдэг байсварыг үйлдэв. За баярлалаа танд. За баярлалаа. Та бүхэндээ их баярлалаа. За үзэгчдээ үзэгчдээ бүхэнд улсын хурлын гишүүн за Ганбаатартай цаг үеийн асуудлаар холбогдож тодорхойлох мэдээллийг бүрлэн анхаарлаа тавьж баярлалаа.